Эрдэнэт үйлдвэр хэмнэлтийн бодлого хэрэгжүүлж эхэлсэн цаг хүндэрсэн өнөө үед үр дүнгээ өгч байна. 2013 оноос эхлүүлсэн энэ бодлогын үр дүнд 140 тэрбум төгрөгийг Эрдэнэт үйлдвэр хязгаарлалт хөтөлбөр хариуцлагатай компани хэмнэж чадсан байна. Хэдийгээр гол бүтээгдэхүүний үнд буурсан хэдий ч хэмнэлтийн бодлого боловсруулах үйлдвэрлэлийг барьж байгуулснаар 1 тонн зэсийн баяжмал зардлыг бодитоор буруулж чадсан. Өмнө нь 1 тонн зэс гаргаж авч боловсруулахад 6625,000 доллар зарцуулж байсан бол энэ онд 5035 доллар болгож чаджээ. Зэсийн агуулгатай хүдрийн баяжмал олборлож байсан сайн цаг хүндэрч жил бүр хөрсний тусаа нэмэгдэж зэсийн агуулмж 1.5% хүрсэн. Харин боловсруулах үйлдвэрлэлийг шинээр өргөтгснөөр алдагдлыг ашиг олгож чадсан юм а. Зэсийн үндэстэн холбоодлоос надаас 7-р нас онцгой хэмс гэж ажилддаг. Бид нар одоо жилийн хугацаанд 15 удаа хуралцаж, ерөөсөө цэг тасгийнхаа л одоо шаардлагатай материал имийг Складанд байна, өөрийнх нь цэгэд байна, өөр одоо цэг тасгуудар байна уу гэдгийг манайх нь 20 гаруй хүн байдгийг хамс. Тэр комиссар бол наривчтай хэлэлцээд, за энэ бол одоо өнөөдөр яг манай авах ёстой мөн байна гэж ингэ тогтоод. Ер нь энэ хугацаанд авах одоо ажил авах чинь нэг билацын дугуйл 55,000 доллар байсан бол өнөөдөр 27,000 доллараар авчээ. За ган бом бүлэг бол 1,250 доллар байсан бол өнөөдөр 950 доллараар авч гэн гээд энэ дэр бүгдийн нөлөөд өршлө одоо бидний энэ хэмнэлтийн үр дүн урдчилсан тооцоосноор боловсруулах үйлдвэрийн өргөтгөл эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагааны чадвархийг 22 хуваар нэмэгдүүлжээ. Өргөтгөл 6 дугаар сарын сүүлдээр нээлттэй хийж 7-8 дугаар сард үйл ажиллагаа жигдэрчээ. За энэ бол жилдээ 120 сая доллараас дээш ашиг авчрах боломжтой болсон гэсэн үг. 6 сая доллар боловсруулах хүчин чадалтай өргөтгөлийг бол ашиглалтанд оруулсан. Тэнь мэдээж ийм хэмжээний өргөтгөлийг бол ер нь нэг 36 сарын хэмжээнд барьж ашиглалтанд оруулах гэж бид нэгийг бол одоо 15 сарын хугацаанд ашиглалтанд барьж оруулалаа. Иймэрхүү хэмжээний үйлдвэрүүд нэг 3 сар дээш хугацаагаар бол тохироодох хэрэгтэй ажилны үед. Тэгээд бидний энэ ажлыг бол одоо 7-8 сард бол 2 сарын хугацаанд тохироолох зөвшөөрлтэй ажилны үед бид нар одоо 9 сараас эхлээд ингээд 100% бүрэн хүчин чадлаараа манай өргөтгөлийн ажил явагч. Энэ мань бол нэг 22 орчим хувиар одоо үйлдвэрийн хүчин чадал нэмэгдэж байна гэсэн үг. Эрдэнэт үйлдвэр эрхчлүүдэд хаалт хөгжлийн менежмент боловсруулж түүнийхээ дагуу төлөвлөлттэй хөгжнө. Энэ үйлдвэрийн үйл ажиллагаатай шууд холбоотой уурхайчдын хоттоо дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн Японы технологи бүхий эмнэлэг байгуулж, нисэх онгоцны бодлоо шинжилж, цаашдаа үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж үйлдвэрлэх боломжийг судалж байна. Дотооддоо дулаан цахилгааны үйлдвэрлэж, ажилтнууд хотын оршин суугчдын ая тухыг хангахад хөгжлийн бодлогоо чиглүүлжээ.